хүн амруу болж байгааг монголчууд төдийгүй дэлхийн нийтээр их санаа зовж байгаа. Дэлхийн хоёр туйлтаа болж байна. Одоо хаасайг бол одоо дайн байлдааны нөхцөл байдал үүсэж байна. Гамшигын нөхцөл байдал гэсэн бол одоо байгаль цаг үр гамшигын нөхцөл байдал одоо эрсдэлтэй болж байгаа. Ийм цаг үед одоо бас Монгол улс одоо яаж тийм сөрөн төвсөлж одоо энэ нөхцөл байдалтай уялдан дасан зогсч одоо өөрсдөө хамгаалах чадвартай байх эсвэл байх вэ гэдэг асуудал бол маш том асуудал болж байгаа. Энэ цаг үед бас Монгол улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт үндэсний сөрөн төвсөлж чадвар гэсэн томоохон бодлогын зорилт суусан. Энэ зорилтыг хэрэгжүүлэх зорилгоор одоо батлан амгалан сэргэлт одоо удирдлагын шин зөвлөгөө нь бидэд зохион байгуулж байгаа. Бидний одоо хамгийн нэгдүгээр тавьж байгаа зүйл бол одоо бид хүмүүс бол ерөөсөл иргэн болгоно яаж их оронч болох вэ? Их оронч үйлслийг одоо иргэн болгон төлөвшүүлэх суулгах, ялангуяа одоо бас залуучуудаа хойч үедээ суулгах. Энэ тал дээр одоо батлан амгалах юм бол бодлогын одоо анхаарлын нэгдүгээрт тавьж ажиллана. За энэ хүрээнд одоо бид юу хийж хэрэгжүүлэх юм бол цэргийн алба хаагч байгаа одоо цэргийн алба хаагч нараа өнөөдөр цэргийн алба хаахаас тийм үү айдаг, имээдэг, аав ээжний цэргийн алба явуулаад хүүхдийнх амьнаас эрүүл мэндээр хөрчихөө санаа зовдөг ийм байж байгаа бол энийг бодлогын төвшөнд одоо эрс өөрчлөлт хийж байгаа. Цэргийн алба хаахт хүүхд болгон тийм залуу хүн болгоод тэмүүлдэг, эх орны хүү болох юмсан гэж хүсдэг. Аав ээж болгон цэргийн албанд хүүхдээ явуулах хүсдэг. Ийм болгож өөрчлөх. Ийм бодлого явуулнаа. А цэргийн алба хаагаад ирсэн хүн тийм бие болдрын хувьд, сэтгэл зүйн хувьд одоо эс суртахууны хувьд одоо өв тэгш болсон одоо бусдад одоо үе тэнгийнхэнтэй харьцуулахад шал өөр хүн болсон тийм өөрөөр бахархах тийм тогтолцоо ийм үнд зүйлийг бий болгоё гэж хүсэж үзэж байгаа. А цэргийн алба хаагаад одоо төгсөөд ирсэн хүнийг ажил албанд томилох авах тийм ажил албанд шал амьдрал гараад ажиллахад бүрэн одоо бэлтгэгдсэн хаанч одоо өөрөө авах чадвартай ийм хүн болсон байх. Ийм болгох. Ингийн бол үндсэндээ бол энэ одоо эрд цэргийн алба хаах эх орны хүү болох. Эх орноо одоо хамгаалах, батлан хамгаалах ийм одоо чадахтай хүмүүсийг бэлдээд эхлэхээр энэ үүнийг дагаад энэ одоо эх оронч болох гэмүү эрд цэргийн алба энэ цэрэг манай Монгол улсын батлан хамгаалалт зөв зэвшүүчний нэр хүнд өснө гэж үзэж байгаа. Энэ бодлогыг одоо бид бас яаж хийж хэрэгжүүлэх үүний тулд одоо ямар одоо нөөц бололцоо яаж ашиглах вэ гэдэг талаар өдөрлөгтөө суралцж байна да. Ер нь одоо цэргийн алба хаагчдын алба хаах нөхцөлийг яаж сайжруулах боломж байна гэсэн бас зүүн харилцаанаас зүйлээ тодорхой асуудал ямар нэгэн арга хэмжээний санаа. Цэргийн алба хаагчдын өнөөдөр бол одоо цэргийн алба хаах одоо тийм нөхцөл байдал бол хайрцангуй одоо сайжирсан. Одоо хоол хүнсний хувьд, хувц сунрын хувьд одоо тийм ах уу хангамжийн хувьд одоо асуудал болсон байж байгаа. Одоо ганцхан бид нэр зөвхөн цэргийн бэлтгэл сургалт хийхээс гадна цэргийн алба хаагаад ирснээр англи хэлний одоо анхан шатны мэдлэгтэй болох, компьютерийн одоо анхан шатны мэдлэгтэй болох, за дээрэс нь одоо жолооч болох, жолооны одоо тийм сургалтанд суух, дээрэс дахиад одоо бусд одоо шаардлагатай ус хорны ажилтны салбарт хэрэгтэй мэрэгчлээ давхар эзэмшээд зөвхөн одоо цэргийн алба хаахаас гадна давхар өөрийн гэсэн тийм иргэний мэрэгчлээ болж төгсөх юм зорилт бодлого тавьшуулж байгаа. Ингийн бол цэргийн алба хаах тийм илүү одоо өөрт нь өрөгөөчтэй илүү одоо тийм бүтээлч илүү чадахтай хүн болсноор эргээд одоо цэргийн алба хаах одоо нэр хүндэн дэвшлэнэ гэж үзэж байгаа. Зөв харилцааны соёлын хувьд нь одоо ямар юм болж байна? Ер нь бол юу шүү дээ одоо нэг цэргийн одоо дөрвийн бус харилцаа гэж одоо ярьдаг. Цэргийн одоо дөрвийн бус харилцааг бид таслан зогсооно. Ер нь бол энэ харьцангуй одоо багасч байгаа. Энд маш сайн хяналт тавьж байгаа цааштай илүү анхаарч ажиллана. Хүний эрхийн үндсний комиссаар хамтарч ажиллаж байгаа нь одоо хүний эрхийг анхаарах хэрэгтэй гэдэг тал дээр. За ер нь бол энэ явдал бол цааштай нь бол ер нь гарахгүй гэж хэлж болно. Энэ тал дээр зөвшөөрч янжин шүү дээ одоо бид бас онцгой үүрэг даалгавар сая өгч байна. Өглөө.